Шүү заяа манайхаа. Янз. Ой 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 ой. Нэг л их бүжиглэсэн л байгаа чинь. За, саяны бүжиг бол үнэндээ тасарч ич. Та нар тасарч ич. Би бол бүр тасарч ич. За, тэгэхээр бид нар биш Монгол улсын хүнсний аюулгүй байдлын энхийн мананд бид нар зогсож байгаа шүү. Монгол эрүүл байх хэнтэй холбоотой юм. Бид нартай. Энд надаас өөр дарга гэж байхгүй шүү. Би ган ой ой. Дарга. За, би чамд хэлдэг шүү, Аглав. А? За, би та нарт хэлээд байгаа шүү. Бид нар хүнсний аюулгүй байдлын энхийн мананд зогсож байгаа хүмүүс шүү. Ойлгож байна уу? Монгол хүн эрүүл байх бид нартай холбоотой. Ойлгосноо? Тэгэхээр өнөөдөр надаас өөр энд заа юу? Та нар дарга гаргаад ирвэл яалаа яалаа. Яа яа. За, тэр харуу хамгийн гэмтэй улсууд нь яа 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 гээд ингээд хойшилж байгаа байхгүй юу? Бусд нь зөв зүгээр зогсож байгаа юм. Яа. Тэр. За, та хоёр наашаа гараад. Гараад ирээ. Яахаараа дандаа намайг байхгүй хойгуур нэг хэрэг төв тариад зогсож байдаг юм бэ та хоёр ер нь? Яасан бэ? Бид нар юмаа хийгээд бид нар Тэр урлагийн үзлэгийн юмаа бэлдчихээж болохгүй юу ер нь? Чаднаа байж л чадна шээ. Би чаднаа. Чадна чадна. Наадах чинь ямар санаа манайхан би чадна гэж нэрлэв шүү. Би чадна. Чадахгүй юм байхгүй. Чаднаа. Чи дуугаа зогсож чадах уу? Чадна шүү. Ямаа та тэгвэл. Одоо энэ дээшээ яваад салхитын овоон дээр очиод нэг хадаг тавиад хүрээд ир. За юу? Би урлагийн үзлэг бүх юмаа даатгаад байгууллагынхаа ажил төрлийг даатгаад урлагийн үзлэг. Өчигдөр бид нар явсан ба дунд нь ирэхэд салхи ёстой. За, мэдэж байна, би тэнд ямар байдгүйг та нараас ерөөсөө асуугаагүй байна. Нүх цастай юм билээ орой. Дараа аймар юм билээ. Харин тийм ээ. Үгүй, би ерөөсөө аймаар үгүй юу гэж асуугаагүй. Очоод хадаг тавиад урлагийн үзлэг бүх юмаа даатгаад хүрээд ирээ, ойлгож байна уу? Би эргэж ирэх болов яадаг билээ? Аймар салхитай. Цас уулын орой дээр Цэгээ. Энэ нэг хоёр ганц юм чи яах гээд байна вэ? Залуу насын миний зэрэг ирэх болов ээж нь асуувал бор харцаг болсон гэж. Муугаа солиороод байгаа мэ чи ой. Үгүй, тийш зогсооч. Дараа тэнд аймар салхитай байхгүй юу? Мэдэж байна, мэдэж байна, мэдэж Дараа өчигдөр тэр дээр бүргэд өдгүү нисчихлээ шүү дээ. Тэр чинь салхи сөрөөд нисчихсэн бүргэд шүү дээ. Тийм аймар салхитай байсан. Өө, тэр дээрс нээрээ салхитай салхитай юм байлээ бүр аа. Аймар тий. Арай дэндүү салхитай юм байлээ. Аа. Тий. Ямар ч байсан бид нар нэг нутгийн хөгшнөөс асууж байгаад нэг овоо аятайхан нөмөр газар ирээ бууцсан шүү аа. Дараа өнөөдөр нэг хүлээн авалтын улсууд За, хүлээн авалт өнөөдөр хойшлогдсон шүү. За хөөе. За, бүгдээрээ ямар ч байсан эндээ нэг хорхог боодог хийгээд нэг сайхан наргиж гинэ. За, тэгэнгүүт урлагийн үзлэгээ мэднэ. Хэлсэн шүү дээ. Байна гэдэг чи. Салхитай байлаа гэд хэлээд ах чинь. Хадгаа тавьсан уу? Салхи сөрсөөр байгаад уулын орой дээр гараад ирлээ. Урдаа салхилаад явуулдаггүй. Хадгаа тавьсан ахлаа. Бүр чичирч байгаа тавилаа. Нэгэ Яана. Яана хөлдсөн амьдаараа хөлдсөн байж тээ. Ёстой аймар. Ямар марзал кинога мах шүү дээ. Аймар болцсон байгаа үстэй. Манай аймар болцсон байна уу? Шүүр унаад одоо шулан болцсон байгаа үстэй. За хөөе. Битгий дэмийрээд байгаа та нар одоо. Миний найз хажуугаар ёстой уралдаан юм чи. Аймар өнгөрцөн шиг. Аймар. Энэ муу юм а хөөрөгдөлтөө гармгааг аа. Нэг сэжүр гараад ирвэл зүгээр дэврүүлээд сүйдээ сүйд. Тэр плетийг засч янзалсан уу? Чадна шүү дээ би. Вэ янзалсан уу гэж байна те, чадж байгаа юм чинь хаа байна чи? Юунд орлоод байгаа юм бэ? Би очиод янзалж шүү дээ. Чи чадаад тэгвэл чи Би чаднаа. Юу яагаад вэ? Энэ Би чаднаа. Би чаднаа л гэсэн нэг хүн байх юм а энэ ер нь аа. Яна, Аглуугийн плетийг дэлбэрсэн. Аа. Юун зайнаас юм бэ чи? Үгүй, энэ инээдэмтэй боллоо дараа. Баярлахаар юм юу болсон тэнд? Би ингэхгүй дараа. Нөгөө газныхаа нөгөө хошууг залгачгаад ингээ явж байсан гэнэтхэн нэг эвгүй хүн өрнөдөггүй юу? Юм уу золиг чи юу өрнөддөг вэ нэгэд экс пан гэж явжлаа. Яаж хамгаалаа сарлаалгацсангүй. Тэгвэл гэж юм ярьж болохгүй. Чи одоо тэр плетийг засаж янзалж чадах уу? Чадна шүү дээ би. Би чадна шүү дарга. Чи чадахгүй бол тэр байгууллагын хүмүүс төрч чадах уу? Би чадна шүү дээ дарга. Би чаднаа. За юу. Чи бушуухан тэрийг ямар ч байсан ажилтай болгоорой. Зээ чаднаа. Чаднаа гэхээс өөр юм ер нь байна уу чамд? Чадах юм. Чи яац юм бэ? Ай Хоёулаа юу яах вэ? Орокуудын цуглаанд явах уу яах вэ? Хей! Хей! Энийг хоёр ийшээ зогс. Энийг хоёр юм нийлэхээр зүгээр дандаа ингэж сагсхан жийдгийн зүгээр. Дарга. Та нар бос гэдэг. Галзуураад бай. Аа ганц удаа бос гэчихэл дээ. Чи яах гээд байгаа юм бэ чи? Үгүй босгоо хэл. Бос яа ус босчлоо ёо. Дарга та зэрэгц гэдэг. За солиорой та нар зүгээр. Зэрэгц гэдэг дарга. За. За зүгээр зэрэгц. Одоо урлагийн үзлэгтэй. Зэрэгц гэдэг. Энийг юм чи яах гээд байгаа юм бэ? Зэрэгц гэдэг. Зэрэг! Зэрэгцлээ. Хажуу тийшээ байгаа шүү дээ. Дарга та хар даа бид нар газар эвтэй газраас сурах чи өвс. Шууд өвс туулаа ирээд үүрлэхээр болчих. Дарга. За барагтайхан байгаарай. Дарга та нар гараа ингэдэ. Тэг. Яах гээд байгаа юм бэ чи? Зүгээр замын хэсэг доош гэдэг. За гараа ингэчих За үндсэн ажилдаа оръё. та гараа Яах гээд байгаа юм бэ энийг юм чи одоо аа? За зүгээр л гараа ингэчих л дээ. Согны ус. Барагтайхан байгаарай. Яа солиорч байгаа шаарва юм чи одоо. Байтараа бүр ахлахаараа тоглох нь уу та нар аа? Солиотой хийчихгүй чи одоо. Ямар аймаар юм бэ? Йоо ёо. Эвгүй болчлаа бүр залгич байгаа. Хой. За нөхдүүд минь урлагийн үзлэг ойлгож байна уу? Онцгой ач холбогдол өгнө шүү энэ дээр. Хой би урлагийн үзлэг дээр юу яах вэ? Шуурга сүрж яваа юм болох уу би? Шуурга сүрээд бай. Чи тэр сонгодог бүжиг хийгээрэй мэдэв үү? Би юу? Тийм ээ, тэр урлагийн үзлэгийн тэр үзүүлэлт байгаа сонгодог бүжгийн хэсгээс гэж тэр бүжгэн жүжигийн нэг юм хий. Бүр ингээ одооноос өдний дээрээ яваад ингээ бүр сур. Мэдэв үү? Эсвэл би шуурга сүрж яваа балет чинь болох уу? Үгүй ээ, чи зүгээр ямар ч байсан тэр бүжгэн жүжигийн нэг хэсгийг сур. Өлмий дээрээ явна шүү чи. За. Би юу хийх? Юу хийх юм? Чадна шүү дээ. Юм юмыг чаддаг хүн аа? Өө чаднаа би чадна шүү дээ. Ардын язгуур урлаг биелгээ чадах уу? Би чаднаа. Үсээрээ биелнэ шүү дээ. Галзуураад бай. Ингээ хагас сууж байгаад баруун Монгол ардын биелгээ ч юм уу аа? Тэрийг нэг сайхан ном журмаар сур мэдэв үү? Чаднаа. Хагас сууж байгаад Чаднаа чадна. сюрприз. Бас нэг юм байгаа шүү. Олонний танил хүнийг сайхан гоё нь харуулна гэдэг аа? Би нөгөө Буратиногийн Карабас Барабас. Чамтай тоглоогүй шүү нөхөр минь аа? Яа тоглоо би тоглосон юм уу? Би чадна шүү дээ. За чи тэр сюрприз олонний танил хүнийг хийнэ шүү чи нөхөр минь аа? За за. Чадна биз? Чаднаа. За тэгээд дуу хуур. За нөхдүүд ээ. Өнөөдөр бас нэг хээр гарсан юм байна. Нэг сайхан хорхог. Ой над үсч орооцолдох гээд байна шүү дээ. Аа! Энэ нэг хоёр юм салаад зогсоо юм. За би яах юу вэ? Салаад хий гэсэн үү? А? Үгүй ээ, тус тусдаа зогс. Хоёр тавхан дуу. Дуугаа нанаа байж бай. Энэ бол садгалсан хухаа. За нөхдүүд ээ хой. Хээр гарч ирсэн маань бүгдээрээ нэг сайхан гоё хорхог хэн хийж чадах вэ? За би хийе. Чи цаашаа байж бай энэ нэг юм дандаа ингэ. Би чадна шүү дээ. Би чадна За хой. Махаа нэг сайхан нэг монгол маягаар эвдээ сайхан жижиглээд. За би эвдье. Чи цаашаа байж бай. За хэн амтлах вэ? На хүлээ аваач. За тэ харуу. Хоёр хоёроор хэлэхдээ хүзүүсээрээ нийлүүлээл аа. За ингээд та нар аа? Өнөөдрийн хамаг ажил хийхгүй баллаа нөхдүүд минь. Хоёр хоёроор гэснээс таныг бас нөгөө оройн ээлжний цэцгээ асуугаад. Яа тий. Дуугаа вэ? Манайхаа Дуугаа вэ? Хой. За урлагийн цэцгээ манайхаа. Хой манайхаа нааша. Байрандаа зогс. Байрандаа зогсоо. Яаж солиорч байгаа юм бэ? Хэрэггүй. Ямар өвчтэй юм бэ? Би цаадуулдаа чи юм ярьж штэ. Яана. Цэцгээ. Бодит. Ямар тэнэг юм бэ? Битгий намайг ингэж зовоолдоо. Үргэлж намайг ингэж зовоож явах юм. Яах гэж чи дээр учирва? Цаадуул чи хараад байна. Хой, чулуугаа түгээд ирээ хорхогны. Чулуу. Чулуугаа. Чи яах чулуугаа ажил үймүүлчихэд юм бэ? Яг хамаг юм 50 намайг 50 50 50 50. Яг ингээд ажил хийгээд байж байхад зүгээр бүх юм яаж вэ? Манай дарга өста бүдүүн мушгиар яваад яваад гэсэн. Хөөхөн штэ тэр хоёр. Тийм штэ. Тий. За, өнөөдөр байна штэ. За. Та энэ надад итгэж гэнэ үү? Юу? Юу? Би өнөөдөр горхохыг би хийнэ за юу. Чи чадах юм уу? Би чаднаа. За. Та надад итгэдэггүй юм уу? Чадна л гээд байгаа Аглуу, чи үнэхээр бүгдийг чаддаг юм уу? Би чадна штэ. Яг чадна эз. Хүүшээ. Тэгвэл найз нь байхгүй юм гоё за юу? Юу юм? Найздаа ногоон хурганы арьс нохойн битүү туурвин олоод өгөөч. Яаж? Би хоол хийж үзэх гэсэн юм аа. Маа. <gasps> Юу вэ? Ногоон хурганы арьс нохойн битүү туурвин. Бэлэн үү бүр? Би чи чадна штэ. Ямар Чи ямар лагийн? Хүш чи тэгвэл ингэж чадах уу? 1800 оны за юу. 3 дугаар сарын 3-ны 3:33 минутанд дарсан улаан виски гаргаж ирж чадах. Яаж чаддээ бэ? Яаж байгаа? Юу гэж байж байгаа? Яана ямар аймар юм бэ? Би чадна штэ. За, би та нарт өнөөдөр аймар торт хийж өгье. За. Чи тортонд дуртай чи. Дуртай. Чи Би дургүй штэ. Аягүй нялуун штэ. Гоё штэ торт чи юу дургүй гэж крем мрэм нь идэл гоё Үгүй гэж За, та байж битгий над дээр аралцчих юм аа. Би за нэг талын нялуун нэг талын нялуун биш хийчихье за юу. А за тэгээрэй за юу. Жимсний коктейл хийж өгье за юу та нарт. Чи чадах уу? Апельсин дуртай. Дуртай. Би дургүй штэ Аглуу. Би Аймар исгэлэн байхгүй юу? Гоё штэ чи дандаа яхаар ингэж Аглуу, би дургүй. Гоё за тийч агааны шүүснээс ялгаруулаа Би хөөрхнөө мэдлээ. Ёо. Чи альсын найрлагаа чи идээрэй за. Яана аймар юм. Энэ хоёр нэр хоёулаа хөөрхий. Хэнтэй нь үерхье те. Чи хөөрхөн үү, чи хөөрхөн үү гэж асуувал алуулах байх та. Хөөш. А за. Манай хоёроо. Би өнөөдөр хорхог хийж гин заа. За тэг. Хорхогны чулуу дандаа зүрхэн хэлбэртэй байна за юу. Би хийж өгнө. Шундармаа яадаг юм бэ? Хоёулаа сууч та юу нь болдгоо юм бэ? Чи хоёр хуульч суучихсан байдаг, хоёр багш суучихсан байдаг, хоёр тогооч сууч л та юу нь болдгоо юм бэ? Сууч л та. Үгүй. Чи ойлголтоо суу суу болоод бол суу суу за юу. Хөөе чи бол. Аа, би гуйж байгаа шүү дээ нэрээ чи. Аймар загинч гуйдаг. Харин би гуйжснаа мартчихаж. Тэ яг одоо ойлголтоо. Юм л бол Аглуу Аглуу юу? Аглуу чи харин бүх юмыг чаддаг байхгүй юу? Яг надад бас чадах юм байна шүү дээ. Би хэлээрээ нүдээ долоох уу? За, тоглосон юм а тоглосон. А тэр нь ч яриа юу юм бэ? Ундраа чи аа ингээ ойлголт. Би чамд нэг юм харуулъя. За. Хараа од хараа. Тэр одыг харж гинөө. Аа. За, тэр миний од. За, тэрний хажуу дахь од байна. Тэр чиний од шүү за юу. Хөөе, баярлалаа. Бүдэг од байгаа. Бид хоёрын дундаас гарах хүүхэд. Ямар хөөрхий. Цаана нэг боо од байгаа шүү. Манай хамт олон. Ямар Эдний бүдэг од байгаа. Миний дагавар охин. Аа? Би нэг дагавар хүүхэдтэй юм аа. Тэр гээл чамд хэлж байгаа байхгүй Юу ямар аймар мэдэг ямар гоё уран сайхны аргаар хэлт юм бэ? юу? Би чам уурлах үедээ л гэсэндээ л. Үгүй харин баярлчихлаа хөөе. За чи зөвшөөрсөн үү те? Тэгэхээр биш тэр цаана нэг дөрв байгаа ингээд таван хүүхэд та тоглосон юм аа тоглосон. Йоо айлаа штэ. Ганцхан охинтой. Нэг байхад болно За тэгээд хоёулаа болж штэ сэтгэл нийлнэ гэдэг чинь. Хей! Ингээ хоёр хоёроор хэлгэлдээд яваад байгаа. Наашаа гараад ирээ та нар хоёр. Гэхдээ тэр урлагийн үзлэг юм хумаа бэлдэж гэнэ үү та нар ер нь? Бэлдэж байгаа. Гэхдээ тэр сюрприз хаа байна? Дуу хуур хаа байна? Аа? Хорхогоо хийж байгаа юу та нар ер нь? Би биендээ найдаад яваад байгаа юу та нар ер нь? Сюрприз оруулах уу? Хаа байна? Cook Time нэвтрүүлгийн хөтлөгч Рок Мөнхсайхан. Яа! Аймар адилхан. Яа! За. Хоолнуудаа урд урдаа барь. Гайхамшигтай. Аа. Мм. Гэхдээ аваад энэ аа? Би чадна гэж яваад байдаг юм бас. Гайхамшигтай. Бас нэг чаддаг юм байд юм байна аа. Мм. За. За баядаад гараа хой. Яах гэдэг вэ? Гайхамшигтай. Тийм байлгүй да. Үгүй аваа даа хой энэ. Аа? За ямар ч байсан энийг нөгөө сюрприз олонны танил хүн дээр батлаа. За. За дуу хуур хаа байна. Бидээс дуу хуур бид Бид ингээд бид дарга. Хорхой өдөр. Хорхноос эхэлж байгаа шүү дээ дуу. За. Тэггүй. Хорхог. За хүүхдүүдээ. Энийг байгаа дээр нэг дурсгалын зураг авахуулаад яа бүгдээрээ. За. Э. Хөш энэ чи энэ эндгээр чинь бүр сонин юм болоод байна. Юу болсон бэ? Хөш мэдсэн үү та? Тийм үү мэдсэн. Ямар хөгжилтэй ямар хөөрхөн юм болов вэ? Миний бүр инээд түрээд байна. Ямар хөгжилтэй яасан гэнэ? Та ямар сонин юм бэ? Хүн ярьж эхлэх багт л инээгээд унах юм. Оо яана нэрээ сонсоогүй байсан. Тэр яах вэ? Цаа төлгийнхэн тасагч нэ штэ тий. Гурван шинэ өвчтөй ирсэн байна. За чи одоо мэдээд байхдаа яад юм бэ? Тэр гурав надаар үзүүлж байгаа шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Хүүе та тэр гурван яаж түлхсэн юм Өөр юм тийм мэдэлгүй яхад тэр учир тогооч юм байл та. Тэгсэн нөгөө нэг хээр зугаалгаар явж байгаад хорхог хийсэн юм байл та. Тэгсэн чинь түлэгдээд нөгөө гурав чинь ёстой ялц мулцаа арай дэндүү. Аймар агац аягүй эмнэлтэй юм болсон байгаа. Хөш энэ чи нэгнийх нь өгзгөн түлхсэн гэсэн үнэн үү? Үнэн. Би таныхаа таган дээр сууж ирсэн байхгүй юу? Юу болсон юм бэ? Надад хэлэхдээ юу болсон юм бэ? Яасан юм бэ чи одоо? Дадлага гайгүй юу? Гайгүй гайгүй. Яасан? За тэр яг бид хоёроос нэг юм асуух гэсэн юм аа. За. Би энэ эмнэлэгт холбоочин гэдэг нэртэй өвчтөн ерөөсөө хайгаад олдоггүй. Тийм ямар нэртэй хүн байна аа? Холбоочоо. Уучлаарай, энд ерөөсөө холбоочин гэж нэртэй өвчтөн ерөөсөө байхгүй ойлгож байна уу? Энэ чинь зүгээр бид нарыг хэлдэг хэллэг ойлгоо? Хэллэг ээ. Хэллэг яадаг чи? Хүшээ миний дөө тэр чинь эгм нь хугарсан хүнийг хэлдэг штэ. Одоо энэ хоолндоо орохгүй явж байгаа сайн харж ав заа юу. За. За тэр. Бас гэдийчээд айлгүй. Хоолндоо ор, хоолндоо ор. За энэ ч гайгүй. Одоо бүр манай их бууны ангийнхан явж байна. Яна. Их бүү хүүшээ туул юм чи. Үгүй та чинь яасан айлгүй юм бэ? Хүшээ өвчтнийхээ биеийг асууж байгаа чинь дээ. Яна нөгөө гурав чинь ирж байна. За юундаа маялцгаад байгаа юм? Яаж түлэгдсэн түүхийг мэдсээр байхад чи. За муу юм модон улаатай гээд ингээл дорхноо тараад алга болдог байхгүй юу? Энээс л болж байгаа шүү дээ. Та өөрөө зураг авах, зураг авах гээд байсан. Хийг нь авчих байсан шүү дээ. Тэгээ та нар хийг нь авч явахгүй яасан бэ? А тэр чинь буудаад би дээшгээ бүр од руугаа явсан шүү дээ. Дээш. Би тагтаагаа тэнд үлдсэн шүү дээ. Аймар ёо. Би ингэж өнгөж ээж сугаа юу ч түлээ хийчих юм уу? Хадгалсан шаарнуудаас бүр ганц болох юм а та нар ер нь. Ганц хоол аятайгаа идэж чадахгүй. За лав сүрээ. Олон долоо юм ярих явах уу боолтондоо ор. Мөнх гэрэл боолтын соль. Өө яахаараа дандаа энэ мөнх гэрэл гээд нэг хүнээр солиод юм бэ? Өөр хүн байж болдгоо юм уу та? Юундаа орилж чарлаа гүйгээд байгаа юм бэ та нар ер нь? Тэгэхгүй яа юм бэ? Яг зогсож байгаа юм шиг чи ямар аймар юм бэ чи? Үгүй энэ гар буухгүй ингээд түлэгдсэн юм чи яах юм бэ? Ямар аймар юм бэ чи одоо ямар эвгүй харагддаг юм бэ? Ингээд түлэгдсэн биш харин энэ эмнэлгийн атаман болж байгаа шиг байна. Хоолны амт муухай байна гээд оронгуутаа гээд орилоод гүйгээд. Гарын атгалчил их эвгүй байгаа юм байна. Гарын атгалчил ээж намайг хар түлэггийн гуравт боёод оруулаад өгөөч гээд цаад авчиж очиод хэд гэнэ гэж очисон байгаа. Ээж гурван актан дахиад. Тийгээд бүр. Тэр нэг залуу чинь цохино цохино. Аа, наадах нээрээ тэний л гэж миний л гэж. Наадах одоо бололтой гараа ингэж явж. Би коридороор өчигдөр ингэ явж ирсэн. Хүмүүс пих гэж гүйтгээр яаваа та нар ч ингэж эргээ харж ард явж ирсэн байл шүү дээ. Та одоо болио. Гараа ингэ тэнийлгээ явж бол. Тэгэж явахаар чи солиотой юм шиг болоод байна шүү дээ. Ингээд явахаар энд нэг галзуугийн өвчтөй ирчихээ гэдэг юм. Ингээ явах юм бол харин арай өөр зангаралтай байгаа. За, лхагвасүрээ боолтонд ор. Урдгийн үзлэг юм хамаа бэлдэн шүү мэдүү. Боолтонд ор ямар мань. Энэ чи Юу? Миний энэ гар ер нь доошоо буух уу? Үгүй би ер нь чамд өдрийн хэдэн удаа хэлдэг юм бэ? Эдгэрдэггүй өвчин гэж ерөөсөө байдаггүй шүү дээ. Үгүй тэгвэл яагаад одоо доошоо буухгүй байгаа юм бэ? Үгүй зүгээр юм асуухаар л орилоод гүйлтэх юм аа энэ одоо ямар ач. Боох уу боохгүй юу? Хой боох юм уу боохгүй юу? Орилоод Болоо. Гайтаахан байгаа. За зүгээр яа. За боолтондоо. За Аглуу. Аглуу. Өө. Энэ манай дадлагын шинэ оюутан Алдармаа. Өнөөдөр чиний боолтыг солино ойлгосон уу? Боолтондоо. За балаараа таараа ёо. Юу? Яаж ийм залуу хүүхдээ боолгож байгаа юм? Үу энэ ч одоо ямар айлгүй юм бэ? Ой би яах юм бэ өөр хүнээр боолгоё. Тэр нөгөө манай ээж шиг хөгшин байгаа тэрүүгээр боолгоё. Та нар одоо зүгээр өдөр болгон өөр өөр сувилагч боогоод. Болио энэ ямар аймар дуртай юм бэ энэ. Одоо болио би тэр ээж шиг хүнээр боолгоё. Битгий баялаа дээ. Яаж зүгээр ч боохгүй юм эмэгтэй хүний орон дээр гаргаад ирлээ шүү намайг. Хөө эрдүү. Тоглоом та нар тоглоод байгаа шүү намайг. Өө би өөр хүнээр боолгоё ой. Боолгоо бол маяглаад байж өвчин юм чи. За чи өөрийгөө хийчээ бос. А за би өшгийн нэрээ идэх болоо идэх нь үсттэй. Энэ одоо нэрээ аюу дээр явах хэцүү байдаг юм байна дөө энэ. Хурдан хурдан хурдан. Хаашаа одоо дэлхий цөмөрчих гээд байгаа юм уу хаашаа? Олсон дээгүүр явж байгаа юм шиг л юм явах. Дэлхий цөмөрчих үдээ. Маяглахгүй боолгоод одоо урлагийн үзлэгээ бэлдэнэ шүү. Hi my baby. Би чинь сайн уу? Okay. Нөгөө хоёрын чинь би гайгүй юу? Гайгүй. Урлагийн үзлэг дээр нөгөө бүжиглэх бүжгийнхаа поз мозыг аваад байж байгаа. Аа, юу манайхан гадаа бөөнөрөө ирсэн. Тийм үү? Тий, тэгээд би чамайг санаад түрүүлээд ороод ирлээ. Зүгээр цаашаа цаашаа болохгүй. Яа, баярлалаа. Баяа. Наашаа. Гайгүй юу? Хөөе. За сайн уу? Сайн чи Би яагаад урлагийн үзлэгийнхаа бүжгийн бүжиг жүжигээ бэлдээ дээ. Тийм үү? Манайхан сайн биз дээ. Сайн сайн би За болоо болоо. Би зүгээр би түлэгдээгүй шүү дээ ер нь. Түлэгдээгүй. Зүгээр энэ хоёрыг л зүгээр энэ хоёртой бараа болоод энэ тэр гээд байж Яаж яваад байгаа юм бэ? Үгүй зүгээр би нөө бүжгийн жүжигээ бэлдээ дээ. Өлмий дээр явах шаардлагатай байж штэ. За тэр яг биш. Ийш явъя. Ер нь чи өлмий дээр яв. Дэлхий цөмөлчөө. Хоёр ч гэсэн бас их дэлхийг хайрлаа л даа бас тийм биз дээ. Ямар сонин болсон юм бэ? Би өөр хүнээр боолгоё. Өөр хүнээр. Хөөстөө. Аа яа. Сайн уу? Сайн сайн байна. Би гайгүй юу? Гайгүй дээ. Тэгээ би ер нь гайгүй шүү дээ. Тийм үү? Манай хоёр баларсан шүү дээ. Нөгөө хоёр чинь аймар түлэгдсэн шээ. Яана тэгээ яасан? Бой чи одоо хөл дээр явж чадахаар байсан шүү. Яана. Аа нөгөө тавгагийн суух халзан болсон. Хөө яана. Юу харин манайхан та нарыг аймар түлэгдсэн гэж. Би зүгээр нөгөөдийг сахиж байгаа шүү дээ би. Манайхан гадаа бөөндөө ирсэн байгаа. Бөөнөрөө. Тий, бөөнөр тэнцээ хүлээж байгаа. Худлаа яриа. Нээрээ. Яаж яваад байгаа юм? Сөөлийн шүү. Яаж яваад байгаа юм бэ? Ээ нөгөө дарга бас хажуугаар намайг нөгөө дийлгээний үүрэг өгчөөд. Урлагийн үзлэг юм юу? Яана чи аймар гоё бүжиглэж штэ. Харин тэтгэл. Хоёулаа нөгөө дээр очих уу? Манайхан бүгд ирсэн гэсэн үү? Тийм. Чи манайханд битгий хэлээрэй би хонгондоо түлэгдсэн. Яана чи тэг хэлэхгүй яасан түрүү. Бэ харин санаа зовоод. Би тэгээд урлагийн үзлэгээ би авч гарна шүү зээ. Тэгээ чи чадах юм уу? Түлэгдэж Би чаднаа, би чаднаа. Би чадна шүү. Хоёулаа нөгөө дээр очиж тэгвэл. Би өрөөгөр орох хувцас солиод юм. Чи гэхдээ намайг урлагийн үзлэгийн эхэнд. Үүхэн болно гэж хэлээрэй заа юу. Үүхэн болно.